За ерөнхийдөө баасан хүү гишүүн бол бас зөв ойлгож байгаа юм байна. Одоогийн холбогдох хуулиуд дээр бол улсын хурал одоо өөрийн дотоод зохион байгуулалттай холбоотой асуудал ч юм уу янз бүрийн асуудлаар тухайн одоо хуулийн төслийг хэрэгжүүлж явах ёстой. Бас одоо байнгын ороо хууль санаашилж болно гэсэн ийм заалт үг зогсуулт байдаг байхгүй. За тэгэхээр одоо Монгол Улсын үндсэн хуулиар хууль санаашлах эрх бол гурван субъект байгаа. Ерөнхийлөгч, улсын хурлын гишүүн, засгийн газар. Тэгэхээр харин ч одоо тэр энэ холбогдох хууль дээр байгаа байнгын ороо санаашилж болно гэдгийг байнгын орооны одоо төвшөнд бол улсын хурлын гишүүн санаашилж болно гэж хуульд нийцүүлж байгаа өөрчлөлт гэж ойлгох хэрэгтэй.